яг дамжуулалт өгч таарсан байхгүй юу? Манайхаа нөгөө жижи багшиг донготоод цалингаас нь 20% 3 сар хасах тушаалд гарчихсан байна шүү дээ. Ингээ цэхэрч чадахгүй бол ингээ цалинчгүй мөнгөчгүй явж бай. 1 сар 20%, ахиад 1 сар 20%, ханахгүй нэ. Ахиад 1 сар. Алдаа гэсүү. Бидний нийлгээс болоод хөөрхий багш маань шийтгүүлч хэд байж тээ. Хэдүүлээ захирал дээр орж багш мтээгвэ. Энэнд огт хамаагүй гэдгийг хэл хэрэгтэй. Цагийн гар зөө туслах нь оруулахчгүй үүднээс нөөгдөл буцсан шттэ. Хичээлийн бус цагаар бидний юу хийж яаж явах ангийн багшид юу нь ямар хамаа байна? Шал утгагүй. Нийлэлт явсан миний алдаа байлаа гэж бодъё. Гэхдээ миний тэр алдааны хариуцлагыг шал өөр хүндлэнгийн хүн үрээд эдийн засгийн хохирол амсаад байгаа нь октоос ойлгомжгүй юм аа. Яг тийм. Алдаа гаргасан байлаа гэж үзвэл хариуцлага хүлээх субъект нь эцэг их асра хамгаалагчид болохоос биш ангийн багш бол яавч бишээ. Тийм биз дээ. 30 жилийн өмнөх ардчлан хувьсгал, социалист тогтцоо халагдсан.